Миний одоо хүүхэд нас бол одоогийн Хөвсгөл аймгийн Цагаан уул сумын Хожирт багтай холбоотой юм аа. Би одоо Хожирт багийн Малчин ард 10 дангийн 6 дахь хүүхэд болж төрсөн. Тэгээ миний хүүхэд ах уу цаг бол одоо хөдөө тэр үеийн 60-ад оны үеийн хүүхэд ах уу маллаж аав ээжтэй тусалж тэгж одоо өнгөрсөн. Аа би чинь эцэгээс 8 үлээ. Дээрээсээ 6 дороосоо 2 дахь хүн байга. Дээрээ одоо олон ах ихчтэй байна гэдэг бол бас үний нэг бодлын одоо их гоё. Олон хүний одоо хайр л инэрл халамж инкрилт өсдөг. Ах ихчээрээ л одоо сургаж хүмүүжүүлж баг аав ээж оролцоо байхгүйгээр тэдний заасан замаар л явж л хүүхд ах үед одоо хүмүүцсэн байдгийн. Тэгээ би бол одоо ах ихчийн маань их зөв тэр үед зөв хүмүүжүүлж байсан байна. Чи дотроо бас бодож явд юм аа. Мянгасын 70 онд одоо 1-р ангид 9 суралцж Цагаан уул сумын 8 жилийн дунд сургуулийн 1-р ангид 9 суралцж сургуультаа золгосон юм да. Би 1970 онд Цагаан уулын дунд сургуулийн 1-р ангид Срэтер багш гээд багштай нэг яа ингэж хэлсэн суралцж ийсэн. Одоо энэ байна те. 26-улаа байна. Ингээд энд бас ороагүй ч хөөхт байгаа л да. Энэ 78 онд одоо бидний 8-р анги ингэж төгсчихлээ. Би ч одоо 8-р ангиа ер нь сайн төгссөн, амжилттай төгссөн. Ер нь онц төгссөн дөө. Анги удирдсан багш маань Цэндэ Юуш багш гээд их сайхан. Монгол улсын их сургууль төгссөн шин залуу тийм багш байсан манай анги юм. Тэгээд намаг бол шууд 10-р ангид орно. 9-р ангид ороо 10 жил 10-р анги төгсөө чи их дээд сургуульд цаашаа суралцах ёстой гэлтэй гэж хэлжсэн. Тэгээ би 9-р ангид орсон да 10 жил дийлсэн суралцсан. Тэг цаг тухайн үед бас их онцлогтой төгсөлт байсан юм биднийх. Яагаад гэвэл Цагаан уул суманд анхны 10 жил байгуулагдаад бид нэр анхны 9, анхны 10-ыг төгсөөд тийм хувь тавилан бидний тохиосон байхгүй юу? Нэлээ олон хүүхдүүд 10-р анги төгсөөд их дээд сургууль гадаадын дээд сургуулиуд явсан л та. Намаг энэ төр төгсөж хот чинь бүх хүүхдүүд 10-р анги төгссөн бол одоо бүгдөө математикийн хичээлээр ерөнхий шалгалт, одооныхоор ерөнхий шалгалт юм да. Конкурс өгдөг байлаа шүү дээ. Манай аав бол юу ном эрдмийг их дээдэлдэг. Өөрөө бас тэр үедээ хуучин уугарчин бичгтэй, босоо бичгтэй, ганц хоёроос төвдийн уншлахтаа тэгээ шинэ бичгтэй тийм хүн байсан. Онд сурвал 5 төгрөг өгдөг. Тэгээ сайн сурвал 4 төгрөг өгдөг. Дунд сурвал 3 төгрөг өгдөг. Муу сурвал 2 төгрөг өгдөг юм л байлээ. Манай аав чи өөрөө энэ тооцсон бодох их чадвар сайтай. Тэгээд агент чийжсэн энэ мал одоо өхөр тэмээ энэ төр хариулж явах тана авраг малчин болж исэн байна лээ. Тэгээ өөрөө тэр тооцоолт бол биднийг ер нь сургадаг. Ер нь ном эрдмийг бол их дээдэлдэг. Ном сур ерөн бол сэтгэн бодох чадварыг хөгжүүлэх талд нь манай аав бол их анхаардаг. Тэгээ тэндээ ч бас хэрвээ тэр үүрэг даалгаврын муу биелүүлэл бас хариуцлага их тооцдаг. Бас аавас бас их айж имээдэг байж тээ тэр үед одоо аав ээжээсээ бид нэр их имээдэг. Манай ээж бол одоо халамж сайтай их хүний одоо тийм сайхан хайр халамжаар л бид нэрийг өсгч хүмүүжүүлсэн. Заримдаа ч одоо аав ээжийг бас гомдоосон ч үгүй над байдаг л хөөхт байх та. Одоо нэг аав ээж маань бол одоо статин дээд тэнгэрээс намайг харж байгаа хаа л гэж ингэж бодож जैन дэ. Манай аав шатар тоглолт хүн байсан л да. Тэгээ надад шатар зааж өгөөд тэгээ би 3-р ангиас эхлээл шатар сонирхож эхэлсэн. Тэгээд 3-4-р ангидээ яг 5-р ангид сургуулийн аврах шатарчин болж ирсэн. Энэ үеэс эхлээл би одоо шатартаа ологдсон. Одоо тэтгэртэй гараад яагаад шатар луга эрчимтэй явж явсан. Эрчимтэй хичээлж байгаа шатраар. Сүүний аврах шалгуулах тэмцээнд Хөвсгөл аймагт бид 3 удаа төрүүлсэн байдаг. Хөөхт байхт. 1978 он, 79 он, 80 оны Хөвсгөл аймгийн өсвөрийн үеийн шатрын аврах. Шатард их сонирхолтой. Шатар бол одоо бас сэтгэн бодох чадварыг хөгжүүлнэ. Тэгээд бас сууж сурна. Өөрийгөө хүмүүжүүлнэ. Дотоод ертөнцтэйгөө ярина. Бол их олон талын ач холбогдолтой. Тэгээ одоо хүүхдтэй ах уу цагаасаа энэ шатарт тоглодог байсан болохоор одоо би бол математикийн багшаасаа тэтгэврт гараад тэгээд жаахан чөлөөт цаг гараад ирэхээр одоо шатартаа зориулгээд шатраар одоо би
хөдөө байсан учраас нэг онлын мэдлэг муутай байсан л та. Одоо бол харин Стенниц шатрын гөлөвт яваад мөнх хоёр багш шав ороод мөнх хоёр багшийн хичээл суугаад бол миний шатрын онлын мэдлэг болоод практик туршлага өмнө одоо надад байсан алдаа дутагдлууд бол нилээд сайхан засараад ингээд тамирчин болоод байна л та. Тэгэд сая Дэд Мастер цолыг сая одоо ангаж авсан шүү дээ. Сайхан авсан энэ жил. Тэгээ одоо цааш олон улсын тэмцээнд бас мэлдэх тийм бодолтой байна. Бага ангид байхдаа би математиктаа сайн байсан. Тооны хойж сайн. Голцоо тоогоо илүү хийдэг. Тэр өөрийн одоо чаддаг юмараа л хүн чинь сонирхол төрөөл. Тэгэл цаашд одоо ингээд тооны математикийн хичээлээр суурилээл ингээд явсан. Тэгээд яг хөө багш болоход бол бас манай сургуульд надад хичээл зааж исэн багш нарын сайхан үлгэр дуурайлууд надад бас мэрэгжил сонгоход бол я харахгүй нөлөөсөн л дээ. За математик бол их айхтар суур шинжлэх ухаан л да. Тэр байтугай бүр нэлен дээхэн үеэс л одоо математик бол бүх шинжлэх ухааны хаан. Математикийн хаан бол Архимедик гэнтэргээл хэлсэн том эрдэмтдийн хэлсэн үг байдаг л да. Тэгээ математик бол одоо тухайн үед бол яг тооцоолол хөгжүүлэх хүүхдийн алгоритмчилсан сэтгэлгээ хөгжүүлэх тийм чиглэл рүү байлаа. Одоо сүүлийн үед бол математик бол ерөөсөө асуудлыг шийдэх, сэтгэн бодох чадварыг дээшлүүлэх. Өнөөдрийн тодорхойгүй цаг үед тодорхой асуудал дээр янз бүрийн аргаар тэрийг шийдвэрлэх тэр арга замуудаас хамгийн оновчтой гин хамгийн олон төмөнд ээлтэй гин одоо дэлхийд гэдэг юм олон улстай цаашдаа энэ тогтвортой хөгжил гэж яриад байгаа шүү. Эрсдэлгүй тэр арга замын сонгодог тийм чадвартай болох тол одоо суур шинжилх ухаан болж хөгжөд байна. Тэгээ зүйлийн үед бол одоо энэ хиймэл оюун ухаан IT чиглэл бол өндөр өгчж штэ. Тэгээд энэ үений манд гол суур бол энэ чинь математик шүү. Тоо бодох, шатар бодох хоёр бол их төстэй. Тийм учраас бас надад их зохимжтой байдаг юм. Шатар тоглоод байна гэдэг чинь хүний оюун ухаан өөрөө тарих ажиллаад байна гэсэн үг. Тэгээ юм ажил хийдэг хүн ямар байдаг вэ? Амьдрал ахуйн сэтгэл санаа нь ямар байдаг вэ? Ажил хийгээд байгаа нэг хоёр анжисын үлгэр байдаг шүү дээ. Ажил хийгээд байдаг анжис бол үргэлж нэг өвс юугаар зүлгэгдээд өнг ороод байдаг. Ажил хийдгөө анжис бол борооны усан цэврээр ингээд муудаад байдаг гэдэгтэй адилхан. Хүний толгой тархиал илүү ажиллаулаад байвал тэр хүн илүү сайхан байна, урт наслан, аз жаргалтай байна, давуу талтай л да. Тэгээ математикч нь бол хуучин алгоритмчилсан сэтгэлгээ боيو тодорхой нэг дүрм томьёо мэддэг бол тэрүүн дээр нь орлуулж тавиад хариу гаргаад онцтон аваад байдаг гэсэн бол одоо математик бол тийм биш болчихлоо шүү дээ. А зүгээр л шууд гар утсан дээрээ шууд юу аппликейшн суулгаад тэр бодлого стандарт бодлогоодыг бол бүгдийн томьёогийн тавиад хариу гаргачихдаг боллоо. Тэгэхээр одоо математикч нь юунд чиглэгдэв гэхээр нөгөө чиглэл нь өөрчлөгдөв. Агуулга нь бол арай өөрчлөгдөв гэх зорилго. Ягаад гэвэл хүүхдийн суралцагчийн альва хүний сэтгэн бодох чадвар тийм ээ сэтгэн бодох чадвар тэгээд өөрийгөө эргцүүлэх эргцүүлэн бодох шүүмжлэлтэй хандах бүтээлж байх тэгээд ингээд ийм чадваруудыг хөгжүүлэх чиглэл рүү орж ийн л та. Тэгэхээр математикийн хичээлийн агуулгач арга зүйч бас энийг даагаад өөрчлөгдөх. Математикийн хичээлд хандлагч өөрчлөгдөх. Тийм чиглэл рүү очиж ийн л тээ. Тэгээд тийм л одоо ерс ялгаа гарч ирж ийн л тээ. Ийм цаг үед одоо математикийг сургах, математикт суралцах гэдэг ийм л одоо чухал зорилтыг бид нэр бол хамтын хүчээр, багш суралцагчийн хамтын хүчээр шийдвэрлэнэ л гэж ийм цаг үе ирээд байгаа. Би бол Монгол улсын их сургуулийн математикийн ангийн 1984 онд их нэртэйгээ цуг төгссөн. Тэгээ төгсөөд одоо хөдөө Хөвсгөл аймгийн баруун хойдтын хязгаар болох Цэцэрлэг суманд Цэцэрлэг сумын 8 жилд математикийн багшаар томилогдсон. Тэнд одоо 3 жил ажиллаад. Тэнд 3 жил ажиллахад одоо би 5 дугаар ангийн дааж авсан энэ 5 дугаар ангийн хүүхдүүд байгаа. Хамгийн одоо их дүрсгүй хамгийн одоо хэцүү хүүхдүүд гэж ингэж нэрлэгдэжсэн энэ ангийг надтай гэвэл энэ хүүхдүүдтэйгээ би одоо 3 жил сайхан ажилласан да. Аа тийм бит 2 ч одоо 1980 онд нөгөө Монгол улсын их сургуулийн физик математикийн факультетийн математикийн ангид хоёулаа. Манай их нэр чинь Дорногийн 70 жаргалын сумаас ирсэн. Би бол Хөвсгөл аймгийн Цагаан уул сумаас ингээд хоёулаа оюутны ширээд суугаад 80 онд оюутан нэг ангид
орж суралцсан. Тэгэл 81 82 83 оноос л одоо хоорондоо танилцаад, тэгээ 84 оноос л одоо битээр чинь бараг л нэг гэрт орсон шүү дээ. Амьдралыг олгосон. Хоёулаа тоогоо одоо шалгалтандаа бэлдээл ингээл явж гээсэн. Ийм энэ нөхөж гүйцээгээл. Тэгээ ялангуяа одоо хөдөө суманд ингээ ажилч шин залуу үед бол хоёр гэр бүлийн хоёр бол нэг хэрэгжлийн багш байна гэдэг бол бас их нэг бодлын их сайхан хөв тавил нөгөө бодлын бас их гоё аз жавшаа. Нэг нь одоо илүү бодлогоо бодож явах, нөгөөх нь илүү зааж явах жишээтэй. Харга зүй сайтай байвал харга зүйгээ хоорондоо бие биендээ хэлэн сүйдэртэй талуудын ярьж хэлж өгнө, давуу талуудын гаргаж өгнө. Тэгэл одоо тэр их хамтын хүчээр чинь бас нилээд арга зүй сайжирч онлайн мэдлэг бодлого бодох чадвар ч гэсэн дээшилж ирсэн баг. Яг хоёр хүүхэдтэй хүү манай 87 онд төрсөн, охин манай 85 онд төрсөн. Тэгээ одоо бид хоёр чинь 404 ач тэгээ 8 вяцхан ач зээтэйгээр тий болж ин. Тэгээ олуулаа болоо сайхан байна. Хүүхдүүд маань сайхан амьдэрч байна. Гоё явж байна. Манай охин англи хэлний багш. Хүү бол эдийн засаг бизнес. Одоо энэ хоёрыг чинь л өдөрт нэг бодлого бодгийн нэгийг бодчиход ирэхээр нь хоёрыг бодоод ирэхээр дөрвийг бодгийн. За дөрвийг бодоод ирвэл 8-ыг бод, 8-ыг бодвол 16-ыг бод. Тэгээд 32-ыг бод, 64-ыг бод. Манай хүүч одоо 128-ыг өдөр бодож исэн хөч юм. Тэгээд манай охин бол 256-ыг ч бодож исэн. Миний хоёр хүү бол одоо бодлого бодсноор буруутаагүй. Математик суур сайтай. Хүүхдүүдтэй бас баярлж явах юм. Цэцэрлэгт 87 он хүртэл 3 жил ажиллаад цагаан уул тэр үед 10 жилийн сургалтад байсан. Тэгэхээр 10 жилийн сургалтад математикийн багшаар ирсэн. Их нэртэйгээ ойлаа. Цагаан уулд би 10 жил ажиллаад тэгээ одоо манай ээж нас барсан 96 онд тэгээ мөн ээж маань нас барчаар за ер нь би ном эрдэмээ жаахан дээшлүүлээ гэж бодоод хот орж ирсэн. Тэгээ хотод орж ирээд энэ 72 дугаар сургалт хичээлийн эрхлэгчээр ажиллаад тэгээд 97 онд магистр болоод докторантын сургалт хийж суралцаад 2009 онд би одоо боловсролын доктор хамгаалаад тэгээд 2009 оны намар багшийн сургалтад орохоор одоо хүсэлтээ гаргасан. Тэгээд энэ дагуу энэ багшийн сургалтад ороход чинь шууд одоо хүсэлтээр хүлээж авахгүй л да. Гурван шалгалт өгдөг хэлсэн хэлсэгч багш нар. Тэгээд гурван шалгалтын өгөөд тэгээд одоо орсон. Тэрнээс хойш л одоо Монгол улсын боловсролын их сургуулийн багшийн сургуулийн математик байгалийн ухааны тэнхимд математикийн багш, тэнхимийн эрхлэгч гэсэн ийм ажлуудыг хийж ирсэн. Тэгээд түртээ суугаад одоо би 2 жил болж байна. Тэгээ яг уу тэрүүний хажуугаар яг сургууль дээрээ ч очно. Бас бакалавр, магистр, докторийн эрдэмийн ажилч удирдан англи хэл шатар гэд багшд одоо ер нь бол би дааж оролцох хийх бүтээх зүйлүүд бол маш их байдаг. Тэгээ одоо хүүхдүүдийнхээ ажил амьдралын талаар ярилцаад оюутан байсан үеийн бас шууд мэдэн туугаад санаанд туугаад тэгээ эднэрийн хоорондын яриагаар бас нэрэл хичээл төр тэгжсэн дээ гэсэн бодол төрөөд. Тэгээ их л сайхан сэтгэл төрж ийн их хүүхдүүд оюутнууд маань их жинхэнэ гоё багш болцсон. Нэг багш нартаа лекц багш нартаа уулзж байгаа юм шиг сэтгэл төрж байна өнөөдөр. Бид нар чинь магистр хэвшээ 2013 оны төгсөлтийн шагнар нь магистр гэж ямар багш аа гэхээр аа саяхан төгсөж ирсэн нэг залуу багш байгаа л гэдэг. Залуу багш байгаа л гэдэг. Олтгүй ээ. Өнөөдөр багш гайхад яг л тэр үед тий 2009 онд хайж явж байгаад олж исэн хүн маань өнөөдөр яг л хивээрээ ингэ сууж байгаа. Бидний дон ингээл бодлого бодуулаад нэг бодлогыг олон аргаар бодуулаад ингээд нэг сэтгэв өгчин. Тэгмүүт бид нэр маш их тэрэн дээр мэтгэлцэж өөрөө өөрсдийнхөө аргыг хамгаалж одоо нэг хэсэндээ тэнд багтай багхан дайм болдог байсан. Би одоо цэцэрлэг суманд очоод 4-р ангид би хичээл заахтаа энэ юуны математикийн хичээлийг дээр өгүүлбэртэй бодлогыг бодуулахтаа нэг бодлогыг л олон аргаар бодуулъя гэсэн тийм л анх одоо зорилготой байжсэн. Тэгээ энэ шавнартай л одоо би тэр нэг бодлогыг чинь 2 аргаар бодулж, 3 аргаар бодулж эхэлж ийсэн үйл дээ. Тэгээл тэр судалгаа гараал би явж. Одоо судлаач ч хүм боллоо, эрдэмтэн ч хүм боллоо. Тэгээ одоо гавьяат багш ч боллоо. Тэгээ энэ бас хүний тэр ажлын юу болоос ингэж л суурин тавигдсан юм байна л гэж хожим бодогд.
гэдэг юм. Манай анги бол дандаа л огтодсан. Тэр олон огтодын төлөө ингэж үргэлж ингэж та нарт их хэстэй шүү, өнгөх хэстэй шүү гэж ингэж зөвд чиглүүлж зааж сургадаг юм багш. Заан дээр багшаараа бол өнөөдөр ингээд гавья тагш болсон нь үнэхээр их баярлж байна. Одоо хүртэл ингээд мэдхгүй зүйл ингээд янз бүрийн зүйл гарвал ингээд багшаас асуухад одоо хэрнээ ингээд зөвлөөд ингээд өгдөг байгаа. Тэгээд дандаа маш их баярлаа, баяр хүргэе. Ер нь баримжаалахад яг нэг 50,000-аад нэг улс хүүхдүүдэд бол хичээл заасан юм шиг байна. Дунд сургуулийн хүүхдүүдээс ахвалаа дээд сургуулийн оюутнуудаа тоолоход гавьяат болчиход чи юу вэ энэ чад миний шавнарын нэг хийдэ орчин байна. Нэг тооны багш байж нэг баримжаа гаргая гэж бодоод барагцаалсан чинь тэр орчин байна л. Манай тэнкнээс одоо математикийн дидактик онол арга зүгээр одоо хоёрч докторыг өдөртө чиглүүлж хамгаалуулсан. А энэ богн хугацаанд багш хоёр докторыг ингээд докторын зэрэг хамгаалуулад явна гэдэг бол өөрийнх нь одоо хүч чадал чадварыг бас илтгэж байгаа маа. Багшийн удирдлагын доор математикийн нээлттэй бодлого бодох үйл ажиллагааны нэгэн загварын төсөл бүр дүн гэдэг сэдвээр докторын зэрэг хамгаалсан юм а. Багш маань 2022 онд тэтгэврээ гаргасан байсан ч гэсэн энэс хойш хугацаанд миний энэ диссертацийн ажлыг сайжруулахын төлөө аман гадаадад 3 өгүүл хэвлүүлсэн. Тэрэн дээрээ ажиллах гэх мэт бас багшны сургалтаагаа ирээд бас чөлөө цогөл ажиллаж байсан да. Өнөөдөр намайг одоо докторын зэрэг хамгаалуулсан тэнкмийн эрлэгч хийж байхдаа үнэхээр одоо тэр удирдахч хүний багш хүний манлайллыг бол өөрийн биеэр үлгэрлэн харуулж байдаг. Өрөөнийхөө залуучуудыг бүгдээг нь одоо англи хэлтэй, шандан суралцах энэ одоо хөшүүргийг өгчээсэн. Багш хүний нэг онцлог бол одоо шавнарэл сайхан байх. Шавнар сайхан явж ивэл нөгөө эцэг их үртэл одоо хүүхэд нь сайн явж ивэл сэтгэл хамглан гихчэр. Багш нарын хувьд бол одоо шавнар сайхан явал энэ багшийн ажлын одоо утга учир оршиж байгаа. Энэ ажлын ажил амьдралын чинь мөн чанар байна гэж энэ омогших сэтгэл төрөд гэжтэй. Багшийн сургуульд төгсөн ийм багш төрүүллээ. Тэнт одоо тийм их гоё шин арга зүгээр хичээл зааж байна. Тийм гарын авлага гаргаж байна. Тийм хүүхдүүдийг төрүүлүүлсэн байна энтэргээл ийм гоё сайхан мэдээгээр одоо багш нарынхаа ялангуяа одоо манай энэ боловсролын их сургуулийн багшийн сургуулийг мэрэгшүүлэн төгсөж байгаа оюутнууд бол ер нь тийм мэдээ ер нь байнга шүү. Тэр нь бол бид нарыг ялангуяа энэ багшийн сургуулийн багш нарыг бас их сэтгэл өөйг жаахан ажил мэрэгжилд нь одоо ингэж залуужуулж явдаг болов, омгшуулж явдаг болов, хайртай болгож болдог болов гэж ингэж бодогдгийн штеп. Цаашаа бүтээх, туурвах, өсөх, хөгжих ийм одоо сэтгэлийг бол үлгэрийг бол багшаас авч идэг. Магсар багштайгаа хамтраад бол магистрийнхаа ажлыг бол судалгааны ажлыг бол хийсэн. Тэгээд энэ нь болохоор 6 настай суралцагчдын нас өгөө онцлог тохирсон асуултуудыг бол нэлээсээ хийсэн байгаа. Тэгээд энийг бол бас хамтарч ажиллаад ном хийгээд одоо бол олонний хүртэл болгоод 6 настай хүүхдүүдэд бол хэрэгжилж байгаа. Магсар багш маань ер нь ажиллаж байх үед бол ахмад багшар байсан, донд үеийн залуучууд байсан. За тэгэхээр магсар багш маань бол ахмад үеийнхэнтэйгээ тэднийхэн үг сургамжийг сонсдог, уламжлал шинжилгээг сургалтандаа хэрэгжүүлдэг, залуучуудтай болохоор үлгэр дуурайл үзүүлдэг, спорт тоглохдоо спорт тоглоно, тэгээд ном хайлцахдаа ном хайлцсан ингэж үлгэр дуурайл үзүүлж байдаг. Багшийн мэрэгжлийг эзэмшээд багшийн одоо би багш хүн гэсэн ийм одоо өөрийн сэтгэлтэй, зүрх сэтгэлээ тэрүүндээ зориулсан үгттэй хайртай ном эрдэмтэд дуртай хүний ажил үйлс бол аянда бүтдэг. Тэрүүний одоо тод жишээ бол одоо адглаад өөрийн сэтгэл санаа тэр өдрийн одоо ажил үйлс их бүтэмжтэй байдаг. Тэрүүнтэй нэг айдлахнаар шавнардаа захихад яг өнөөдрийн багшийн ажил хэцүү хүнд нөхцөл байдал нь бас таарамж муутай, цалин цав хүнлөө бага, хүндэтгэл хайр одоо бас жаахан дутуу дулмаг энэ зах зээл өнөөдрийн цаг үе бол хэцүү л дээ. Гэхдээ хүнд эрдэм ном заасан байхад тэр хүн бол хизээч муудна гэж байхгүй. Хожмын нэг сайхан цагт бол нэг сайхан үг гэдэг шүү дээ. Эрдэм номд одоо боол царц мэт чи зүтгэ. Хэрвээ тэгвэл эрдэм ном чамайг хаан мэт өргөмжлөнө гэж. Яг тэрүнтэй нэг айдлахнаар шавнартай эрдэм номдоо багш хүн зүтгэл хожмын нэг өдөр одоо юу гавьяат багш байтхаа сайхан юмд хөргөн
шавнер сайхан, залуужуулан, эрүүл болгон, сэтгэл санаа өвийг болгон, хичнээн сайхан байна. Багшийн ажил бол ер нь их сайхан ажил шүү дээ. Сайхан багшийн ажил гэдэг бол их сайхан ариун цагаан. Одоо өнөөдөр маргааштай их олон их төгрөг мөнгө цаарс олж их гүч гисэн. Алс ирээдүйдээ их сайхан буянтай юм сайхан ажил үүсэе. Би хаач сайхан ажил чи өнөөдөр хүүхдүүд маач ажиллан сайхан болохоор энэ багшийнхаа ажлын буян юм та. Энэ олон шавнер, энэ сайхан сургууль, энэ төр засгийн маань бодлого. Энэ байгуулгын маань буян хишиг, энэ сургуулийн буян хишиг гэж ингэжл зайлурч явдаг юм. Багш маань бол өөрөө одоо бага одоо ангийн сургуулийн үр дүн чанарыг тэг дидактик арга зүг сайжруулах одоо маш олон алхмууд одоо үл номууд бүтээлүүд хийсэн байна. 2009 онд би бол багшаар ороод онл дидактикийн багш хийгээд 2012 он хүртэл 3 жил бол одоо энд ажиллахтаа багшийн сургуулийн онлайн ямар ном сурах хичээл ашиглаж байна. Дидактикийн ямар ном сурах хичээл ашиглаж байна. За энэн дээр бас анализ хийсэн. Хамт ажиллаж байгаа багш Эрдэмтэн багш нартайгаа хамтарч бүгдөө гарын авлага, сурах хичээл, оюутны унших материалуудыг бэлтгэе гэж одоо санал тавьдаг байсан. Тэгээд би одоо 2012 онд Тэнхимийн эрхлэгч олонгуудаа багшийн сургуулийн оюутнуудад өөрийн төрөлх хил дээрээ илүү дэлгэрэнгүй тийм онлайн ном, дидактикийн ном, дасгалын ном гаргахаар зорьсон. Тэгээ одоо онлайн номыг гаргасан хамт олноороо тэгээ дасгалын ном ч бас гаргасан. Одоо баг улсрын математикийн онлайн гэдэг номнуудаас салаалаад бид одоо яаж яаж нөхөр олон лог элемент, айлгуур, арсенал тоо гэх мэтчлэнгээр одоо энэ баг улсрын математикийн онлайн одоо номнуудаа сайжруулаад хэрэглээд явж байгаа. Тэнхимийнхаа хамт олонтой хамтраад бага ангийн багшийн заавал бодох 500 бодлого. Тэгээ 1-р ангийн заавал бодох 100 бодлого, 2-р анги, 3-р анги, 4-р анги, 5-р анги гэж гаргаад тэр номны гол арга зүй бол хүүхдүүдийг суралцагчийг олон аргад бодлого бодуулж сургах. Олон аргад бодлого бодуулж сургахад нь багш одоо ямар арга зүйгээр удирдах вэ гэсэн чиглэлээр голлож тэр сурах хүч гарын авлага дээр гаргаж ингэж олны хүртэл болгосон. Энэ хүртэл болгосноор бол Монголын одоо 3 хот 21 аймгаар бол сургалт явуулсан да. Тэгээд ер нь нийт бол бага ангийн багш бол 5,000-аад багш, 4,000 гаруй багш нар бид нар сургалт явуулсан байдгийг. Бага ангийн багшд бол ямар онлайн ийм төвшөнд одоо байвал болох юм. За дидактик арга зүйн төвшөнд бол одоо ийм байвал зохих юма гэсэн ерөнхий стандартын төвшөнд одоо тэг гарын авлага гаргасан нь бол ач холбогдол оршдог. Саяхан одоо бид нарын 2019 оноос хамтарч импакт фактортой сэтгүүлд одоо өгүүлэл хэвлүүлэх ихтгэл тавих энэ одоо ажил маань гүйцээд ингээд багш импакт фактортой сэтгүүлд бас өгүүлэл хэвлэгдэж байна. Гэр миний Монголын боловсролд орсон хувь нэмэрүүдийн багшийн сургууль дээр ажиллаж байгаа энэ сая энтэй л их холбоотой гэж ингэж бодож байгаа. Багшийн сургуулийн одоо математик байгалийн ухааны Тэнхимийн багш маань Гавья багш гэсэн цол тэмдгээр хөдөлмөрөө өмлөсөн энэ сайхан баярт мэдээ бол одоо сайхан байна. Хүн чинь жаахан төвддгийм байл л дээ. Тэгээ одоо юу хийлээдээ гэж бодогдоол. Тэгэл одоо их шавнертэй цуг хамт ажиллаж тодорхой эрдэм номын бүтээлүүд хийжсэн. Тэгээд хичээл зааж ясан шавнераас тодорхой амжилтанд дүрсэн. За сайхан багш нар юм одоо тэгж зааж сургаж ийсэн тодорхой бүр заах арга зүй санаа оноо хэлж ярьж ийсэн сургаал үгс тэгэл төрлөх орон нутгийн маань уул ус тэгэл төрлөх сургуулийн маань хамт олон гэл ийм юм одогдгийм байл л дээ үнэтэй их өндөр шагнал бол одоо эднэрийн маань одоо самтын үчийн хөдөлмөрийн үр шин юм ш та одоо энийг л өндөрт өргөж явах ёстой хашд гэж л ингэж л бодогдгийм байл л дээ багштай 2013 оны төгсөлтийн 4-р ангиас нь багштай халуун баяр хүрье. За баярлалаа. Олон шамнар төрүүлсэн багштай Монгол Улсын гавья багш бас баяр хүрье. Бүгдийн нэг ангиас нь 2017 оны төгсөлт 4-р ангиас нь багштай урсгаж байна. За багштай гавья багш болсонд нь баяр хүргэе. Баярлалаа багштай. Яа яхан өөрхий. Одоо ингээд хамт олны хүч, шавнер, за энэ сургуулийн байгууллага, за эднэрийн маань хамт олны хүчээр л одоо энэ том шагналыг одоо хүртэж байна.
Миний ганцхан шагналч биш, миний шагналч биш. Энэ бол хамт олны маань, төр засгийн маань, уян аршаан, ивэл хайр л гэж ингэж л одоо бодож байна да. Тэгээ маам минь байсан бол ээж минь байсан бол гэж бодогд нь шүү дээ. Доктор хамгаалчаал. Маам минь байсан бол ээж минь байсан бол гэж бодож байлаа. Монгол улсын гавьяат багш болчоод бас тэгж л бодогдох юм. Тэгээ ер нь амьдралд бас амьдрал ахуудаа нэг тодорхой нэг амжилт олоод ирэхээр бас өгүүлэгдээд гоо тэгээ мөн аав ээж минь байсан бол мөн гоё гэл баярлах байсан байх таа гэж бас бодогддгий юм аа. Багшаараа бас бахархахгүй байхын аргагүй. Үлгэр дуурал өгдөг, мөн өөрөө урд нь ороод алхдаг ийм одоо судлаач, эрдэмтэн, математикч тийм ээ, дидактикч ийм хүн байгаа. Яалцчгүй миний намааг бол одоо багш болгосон, эрдэм бүтэлсэн багшийн багш гаяат багш болсонд маш их баяртай байна. Шавнырынхаа төлөө өөрийгөө яг ингээ бүрэн зориулж чаддаг ийм багштай байж бас ингээд нөө сурсан учраас манай үеийн тий манай ангийнхан ч гэсэн яг л тийм багш нар болж бэлтгэгдсэн гэж хардаг. Багшаасаа бол маш их зүйлийг сурсан. Тэгээд багштай бол одоо баярлаа гэж хэлмээр байна. Монгол улсын гавьяат багш цол хэмээх эрхэм цол хүртсэнд ад жаргал сайн сайхан бүхнийг хүсэж эрхэм бүхний дэд эрүүл дэнхийг өрөөё.